өдрийн өдөр үзэгчтэй гэгээ Монгол пэйж хуудсаар үзэгч танд хүрдэг гэгээ эрүүл мэнд подкастын шин дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн подкастын зочноор сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн сэтгэл зүйч өргөдөө оролцож чинь өдрийн өдөргүй та бүдэгт. Өдрийн мэнд. Сэтгэл засалч хонгор зул одоо эмч бол ирсэн байна. За мөн дээрэс нь Хэрлэн Заяа сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн сэтгцэн эмч байгаа тий. За бидний өнөөдрийн ярилцах сэдэв ерөөсөө л стресс тий. Сүүлийн үед чинь ингээд ерөөсөө нэг би өөрөө стресстэхгүй байхыг хүссэн ч гэсэндээ ялчгүй л ингээд стрессийн нэг юм орчинд байгаад байна шүү дээ тий. Тэгэхээр энэ одоо ер нь яг энэ манай Улаанбаатар хот ер нь хэр их одоо ийм стрессийн одоо орчин бүрдүүлж өгч байгаа вэ? Та бүгдэд одоо нэг юм судалсан судалгаач гэдэг юм уу тийм зүйл байдаг уу? Хотоос шалтгаалсан стресс ер нь хэр их байна нийгэмд? Сэтгцийн айхгүй эрүүл мэнд маань болохоор улам бүр ингээд тулцсан асуудал болоод байгаа. Энэ болохоор ингээд дэлхийд тахын болохоор сэтгцийн өвчин маань ингээд нэмэгдээд байна. Стресс маань нэмэгдээд байна. Энэ маань болохоор хотчл болон одоо нөх хүн хоорондын харилцаа маань ингээд холцсноос болоод байна гэдэг судалгаанууд бол ингээд бүр гараад ингээд батлагдаад явж байгаа юм аа. За хот маань манай Монгол улсын Улаанбаатар хот маань онцлог гэхээр замын төв одоо хот тогтцоосо шалтгаалаа замын төвчрэл дэд бүтэц маань ингээд сайн хөгжөөгөөсөө болоод бас утаа тортог маань ингээд нэхээ их байгаад байгаа. Энэ маань бидрийг стресс түлхнэ. Стресс юунаас шалтгаалдаг вэ гэхээр хэд хэдэн хүчин зүйлээс шалтгаалдаг юм. Нэгдүгээр гэх юм бол хүн хоорондын харилцаанаас шалтгаална. Тэгэхээр ингээд бид нар хүнтэй харилцахгүй байх гэж байх уу? Байхгүй. Ингээд бид нар гараад явна хүнтэй дайрлтна, зам дээр хүмүүстэй харилцаанд орно. Тэгэхээр болохоор хүн маань юунаас шалтгаалдаг вэ гэхээр хүн хоорондын стресс шалтгаалдаг юм аа. Хоёр дахь нь гэх юм бол бидний хүлээлтэнд хүрэхгүй байгаа үед болохоор хүн стресстэй юм аа. Бид юу хүлээдэг байгаа юм гэхээр зам маань төгжрөхгүй болохоос яа бид нар сайхан цэвэр агаараар амьсгалтмаар байна гэдэг нэг юм хүлээлт бидэрт байгаа байгаа байхгүй юу. Тэгэд энэ маань болохоор шүү агаарын бортлоос болоод хүүхд төвтөл үз. Тэгэхээр яах юм бид нар стрессгүй зүгээр аргагүй болчиход байгаа байхгүй юу. За гэртээ хурд очихмор байна. Тэгэхээр яах юм? Ингээ замын төвчрөлд 2-3 цаг төвжир чинь. Тэгэхээр ингээ би болохоор ингээ хайрын цагаа энэ зам дээр өнгөрөөд байна. Энэ маань болохоор бидний стресстүүлэх үед бол стресс түлж байгаа юм муу юм. Тэгэхээр стрессийг тэгвэл яаж менежмент хийх вэ гэдэг нэг асуудал гараад ирж байна. За стресс угаасаа байгаа юм. Улаанбаатар хотч байгаа даа юм бэ? Бусад томоохон хотуудд ч бас байгаа даа юм бэ? Ер нь хүн байдаг газар стресс бол байхаа юм байна. Тэгэхээр яах вэ гэхээр одоо бүгдөө энэнийг яаж даван туулах вэ гэдэг нэг асуудал гараад ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр яаж даван туулах вэ гэхээр нэгдүгээр тэх юм бол энэ стресс маань юунаас болоод байгаа энийг би шийдвэрлэх чадах уу чадахгүй юу гэдгээ яг томоор нь харнаа л гэсэн үг. За тэгэхээр би болохоор юмч байгаад байна. Би энэ төлөлтийг шийдэж чадахгүй. Тэгэхээр энийг болохоор би одоохондоо шийдэж чадахгүй байна. Одоогийн 10 жилдээ ингээд Улаанбаатар хотын төвчрөл маань ингээд алга болчихгүй шүү дээ. Алга болохгүй. Тэгэхээр ингээд алга болчихгүй байна гэдгийг нэгдүгээрт хүлэн зөвшөөрнө гэсэн. Хоёрт нь гэх юм бол за хүлэн зөвшөөрчлөө. Тэгвэл миний зүгээс юу иж болох вэ гэдэг юм уу та ингээд нэг зөвцөлт хийнэ гэсэн. За тэгэхээр яаж болох вэ гэхээр ажлынхаа цагийг арай уян хатан болох дээрээ байгууллагатайгаа дарагтайгаа ярина ч юм уу хүүхдийнхаа сургуулийн цэцэрлэг сургуулийн гэртээгээ эсвэл ажилтайгаа ойрхон болгох ч юм уу өөрөө болохоор ерөнхийдөө би стресс ихтэй байгаа даа маань тэгвэл стресс бууруулахар би ямар ямар аргуудыг хэрэгжүүлэх болох вэ гэдэг юм ээ. Өөр нэг юм гэх юм бол ингээд саналаа хүсэлтэй ингээд тийм үү зохих хүмүүст нь ингээд хүргээд явах нь болохоор бас бидний хийх зүйл байгаа байхгүй юу. Тэгэхээр эдрийг яа хийнэ л гэсэн үг. Хүлэн зөвшөөрөх гэдгийг би бас өмнө бас сонсчихсан юм байна тий. Аливаа одоо нэг юм тулгымсан асуудлыг тэрнтэй ингээд бүр ингээд байнга ингээд сүргөөцөлтөд ахна өөртөөгээ самуу тий. Тэгэхээр тухайн нөхцөлөдлийг хүлэн зөвшөөрөх нь өөрийг нь айгүй нөгөө тайвшруулдаг арга гэж би бас сонсчихсан юм. Тэгэхээр таны яриас ч бас яг тэгж ярьлаа тий. Тэгэхээр яг одоо ингээд та бүгдэд одоо ингээд сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвдөр тий хандж байгаа хүмүүс ер нь яг одоо ямархуу нөхцөл байдалтай хүмүүс ер нь хөвчлэн ирж байна. Одоо яг таны энэ хэлээд байгаа яг энэ шалтгаан нөхцлөөс үүдэлтэйгээр тий хүмүүс ингээд амар бухимдал, стресстэй л бүр тэргээ даван туулж чадахгүй ингээд эмнэлэг тандж байгаа тохиолдол байна уу? Байна байна. Жишээ нь манай төвдөр гэхэд нийгэмд одоо тулгамдаад байгаа энэ төвчрэл байна, утаа байна тий эднэр нэмэгдээд гэр бүлийн асуудлууд тий
гэр бүлийн хоорондын харилцаа нэг нэгнээ ойлгож чадахгүй, нэг нэгнээ сонсохгүй, гэртээ ирээл утсаа нөгөө нэг хоёр тал руугаа хараад барай суучдаг ч юм уу, тийм амт харилцаа гэдэг зүйл байхгүй. Тэгээд ирэхэр нөө стресс хурамтлагдаад явсаар байгаад тэрийг одоо нэг ярилцаж одоо гадагшлуулах хэрэгтэй байгаад шүү дээ стрессийг. Тэгэхэд бид нар ярилцаж чадахгүй. Заавал нөө хин нэгэнтэй ярилцах шаардлага гараа манай төв дээр ирээд зөвлөгөө аваад ярилцаад асуудлаа одоо шийдэж тийм үү ярилцах одоо нөгөө нэг юугаа хангаад хэрэгцээгээ хангаад шүү дээ. А тэгэхэд өнөөдөр нөгөө нэг өмнө нь бол яг бид нар нөгөө нэг утас телевиз гараагүй байхад би биетэйгээ харилцаад ярилцаад стрессээ тайлцдаг байсан бол одоо нийгэмд тийм харилцаа байхаа болчиход байна. Хүн бүр нэг нэг зөв рүүгээ хараад утсаа бариад суучаар асуудал одоо нөгөө нэг тулгамдаад байгаа асуудлаа ярьж чадахгүй хилэлцэж чадахгүй байдалд хүрээд стресс одоо тайлж чадахгүй улмаас манай төв рүү ерөнхийдөө хандж байна. Их л олон асуудлуудын талаар ирж ярилц одоо нөгөө нэг хэрэгцээгээ хангахынд бол илүү их ярилцж байна шүү дээ. Тэгэхээр ер нь юу гэж хэлэх гээд байна гэхээр гэр бүлийн хоорондын харилцаа амт харилцаа чухал чухал. Хамгийн нэгдүгээр тийм нэг стрессээ тайлах бас нэг юм байгаа хэлбэр байгаа шүү дээ. Тэгээ энэ дэр ингээд нэмээ хэлэхэд болохоор хүн гэдэг чинь өөрөө амар түүхтэй амт юм байхгүй юу? Түүхтэй гэдэг нь бидэрт маш олон зүйл хэрэгтэй болж идэг. Аа тийм хүнтэй харилцах хэрэгцээ яагаад байдаг? Аа хүмүүлүүлэх хэрэгцээ яагаад байдаг? Ажил хийх хэрэгцээ яагаад байдаг? Аа бас биологийн хэрэгцээнүүд яагаад байдаг тий? Аа тэгээд бүр ингээд цаашаа явах юм бол миний үнд зүйл, зорилго, мөрөөдөл, хүсэл юу вэ гэдээ ингээд яхаар хүнгээ хүн маань амар олон зүйлээс ингээд нэг хамаардаг. Айгу олон зүйл хүнд хэрэгтэй байдаг юм айгу түүхтэй амт байхгүй. Аа тэгээ түүхтэй амттай уулзраас аа шүү яг нэг хүнд аа зөвхөн нийгмийн стресс гэж бас байхгүй. Нэг хүнд зөвхөн гэр бүлийн стресс гэж байхгүй. Аа шүү хавсарсан байгаад байдаг байхгүй тий. Тэгэхээр ингээд аа шүү ерөнхийдөө бол ингээд хавсарсан стресс аа шүү одоо ингээд нэг юм яриад ингээд яхад бүгдэл дээрээ л ингээд стресс ерөнхийдөө байгаад байдаг. А тэгэхээр болохоор за миний стресс бол надад ийм стресс яваад байгаа юм байна. А тэгвэл энэ стрессүүдэд тэгвэл би яаж тэ надад нэг юм асуудал байна. Замын төвчрлийг би яаж шидэж болох уу? Нэ тэ би одоо сая өөрийнхөө жишээг яриа л да. Би охиноо авах гээд манай алхаад очиход нэг 20 минутын газар манай охин сурдаг байхгүй юу. За би ингээд алхаа явчихаа түгжрэлттэй байна гэдээ би нүртэлсэн ч маань түр чи яа тийм машинаар л явчих чи тээ. Тэгэхээр за машинаар явъя. Тэгээ машинаар яваад ингээд би гэрлүүгээ цаг 30 минут болчих. 30 минут явах газар. Тэгээ би нүхрлэг уурлаа хийчихэ. Би алхаад явцсан бол тээ би ингээд 20 минут явчих байсан штэ. Би ингээд цаг 30 минутны хайрын цаг ингээд өнгөрч байна. Би тэгвэл скутер авлаа. Тэгээм тэгсэн чам ингээ маа нөхөр чи скутер унд чадах юм уу гэд тэгж байгаа байхгүй юу. Тэгэхэр нь үгүй одоо би угаасаа сурна. Би машин барь сурсан юм чинь би скутерийг ч гэсэн сурна. Би 20 минут алхах газрыг тэгвэл би 10 минут туулдаг болмоор байна. Тэгээ тэгсэн чинь ингээ маа нөхөр ингээ судлаад эхлээд энэ намайг хэлсэн чинь жоон дургуутсан. Тэгсэн чинь маргааш нөгөө би скутер судлаад аа тээ скутер юм бэ тийм бэ энэ скутер зөвхөр юм бэ гэдэг тийм скут авсан. Тэгээд нөгөө тийм би унах гэсэн чинь нөгөө дугуй чаддгүй юм чинь скутерийг бол шууд унтгүй юм бэл л тийм. Тэгэхэр нэгэд маа нөхөр болохоро яг ингээд нэг 14 хоног хүүхдээ скутерээр зөөсөн. Тэгээд за энд болохоро ийм асуудал байт юм байна. Сайн унт сурах нь хэрэгтэй юм байна. Тэгэхэр чи ингээд тийм нэгэн дадлаг хийж агаад охин аваараа тэр болтол би охин авъя. Тэгээ би болохоор ингээд тэр түгжрэл надад ямар санаар нөлөөлсөн бэ гэхээр нэг скутер аваад ингээд арай өөр шийдлийг хайж штэ. За алхахад хүйтэн байх юм байна. Эсвэл жоохон хоол юм байна тий. Тэгэхээр цаг маань ингээд их ороод байна. Тэгэхээр скутер гэдэг имийг унж үзье, яг ашиглая гэд тий. Тэгэхэд энэ л зүгээр юм биш үү? Гэхдээ аюулгүй байдал ингээд чухал юм байна гэдэг юм дээр очиж байгаа байхгүй юу? Тийм байна. Нэг олон хэрэгцээнүүдийн нэг чинь яваад ирэх амар ол хэрэгцээ. Ерөөсөөл ингээд гадаа гараал надаас шалтгааллахгүй айгүй олон асуудал ерөөсөө намайг бухимдуулаад. Тэгэхэд энэ асуудлаас одоо жишээлбэл зүгт харах байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг яаж эвтэхнэр яаж ихтэйхнэр зүгээр айтайхнаар өөртөө айтайхнаар тийм шүү дээ.
зохицуулахыг гэдэг дээр л бид төр төвлөрөх юм бол ингээд айшо энэ асуудал маань стресс маань бид төрт арай жоохон хөнгөн айтаахнаар зөөлнөр бол тийм байна. Ер нь ингээд одоо ингээд стресстэй явахаар аюултай юу? Аюултай. За аюул хэр удаан хугацаанд одоо дээд хэмжээ гэх юм уу тэ явах боломжтой юм гэж одоо тийм ойлголт байх уу? Одоо шивэл магадгүй нэг жил ингээд бүхэндээ явлаа гэж бодоход хамгийн дээд одоо цаад хязгаар нь хаа хүртэл явдаг юм бэ тэ? Аха. Энэ нь болохоро ингээд хүн болгонд харилцаа адилгүй. Аа юу зарим хүн болохоро ингээд стресс жоон ингээд мэдрэг биш хүмүүс ээ одоо ингээд ямар нэг юм зүйлээ аа тэгээ юу аа тий тэр наха болсон тий эсвэл одоо иймэрхүү юм дээр би стресс түүштэй гэдэг нэг юм хүмүүс шүү дээ. Аа тэгэхэд зарим хүний онцлог нь уг хүн нь болохоор юм жижиг жижиг зүйл дээр стрессээд байдаг. Тач холбогдол өгдөг. Тий тэр ч гол юм онцлог баггүй. Стресс мэдрэг гэдэг нэг юм ойлголт бол манай дээр байдаг. Аа тэгэхээр юу хувь хүнийх нь онцлог нь жоохон стресс мэдрэг тийм хүмүүс байдаг. Аа тэгэхээр чинь би нэг тоохгүй хахад чи аа сүртэй штэ гэж юу гэсэн болохгүй байхгүй надад тэр мэн стресстэй санагдаж байгаа гэсэн үг. Аа тэгэхээр хуу хүний онцлог болгоно өөр өөр байдаг учраас аа яг хэдийн хугацаагаар энэ стресс маань яваад өвчин эмгэг болно гэсэн юм бол байхгүй. Байхгүй. Одоо ингээнэр хэлээ л да. Ингээд аа юу зарим хүмүүс маань төрсний дараах сэтгэл голтролд ордог. Зарим нь ордоггүй. Аа тэгэхэд орж яхад болохоор юу нөлөөлөх вэ гэхээр хуу хүний онцлог, жирэмсний нас ч одоо хэдэн настадаа жирэмсэн болж гин нүү. Аа тухайн хүн болохоор ерөөдөө төгшөмтгий гутамтай хүн байсан уу? Аа гэр бүлийн халамж те ингээд нөхрөн завгүй өөрөө өнхөр ингээд бүх ачааллыг аваад авах юм бол тэр хүн маань болохоор ингээд шүү жирэмсэн байх үедээ ингээд те ядраад тэр нь болохоор төрсний дараа сэтгэл голтролд хүрэх а бас боломж нэг нөхцөлн болоод хүрчин гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бүх юм чинь ингээд нөлөөлнө л гэсэн үг. Тэгэхээр тухайн хүнд болохоор энэ стресс маань хэр удаан хугацаанд нөлөөллөөд өвчин юм гээ болох вэ гэдэг нь хувь хүнээсээ иргэн тойронд байгаа олон хүчин зүйлээс шилтгаална. Одоо ингээд стресстэй яваал энэ тий. Одоо бүр үнэхээр ингээд бүр асуудал үүсэж байгаа нь юугаар яаж одоо шинж тэмдгээр те гэх юм уу одоо бусад өөр өвчин бол те шинж тэмдэг илэрх гээд штэ өвддөг ч юм уу хавддаг ч юм уу нэг зөв өөрөх гээд те а гэтэл стресс яг үнэхээр одоо ингээд асуудал үүсгэж эхэлж байгаа нь юугаар яаж илэрдэг юм бэ хамгийн эхлээл анхаарал төвлөрөлт сулраад эхэлнэ юмыг мартаж санаж эхэлнэ санахгүй болно сэтгэл санаа тогтургүй болно за тэгээд ирэхээр нь өнөр хөдөл өсч эхэлнэ штэ шүн сайхан унтаж амарч чадхгүй болно унтсан ч унтаж амарсан мэдрэмж төрөхгүй тэмэрхүү байдлаар эхэлж илэрдэг байна шүү дээ. Энэ нь ингээд удаан хугацаар яваад эхлэхээр сэтгэл түгшэлт, утрал зэрэг шинж тэмдгүүд илэрдэг байна. Стрессээр удаан удаан стресстэй тэглэхээр ерөөсөө л эхний ээлжинд ерөөсөө анхаарал тогтохгүй төвлөрөхгүй юмд одоо анхаарлаа төвлөрүүлж чадахгүй байна шүү дээ. Мэдээж хүн стресстэй үн чинь юмыг хүлээж авч чадахгүй ойлгохгүй а юма мартаж эхэлнэ гэл эхэлнэ. Ингээд эхлэхээр шүн ороо хүн 50 унтаж чадахгүй байхгүй. 50 унтаж эхлэх чадахгүй болоод эхэрхээр асуудлууд үүсч эхэлж байна л гэж үзэж өрнөл бол. Энэ шинж тэмдэгтээ нөгөө бас олон хүн бас анзаарахгүй өнгөрч болохоор юм бэ те. Заавал нөгөө өвдөж хавдаж энтер гэхгүй л бол хүмүүс чинь барахтаа бол нөгөө сэтгэл зүйн асуудлаа би ерөөсө сэтгэл зүйн талаас болохгүй шүү гэж ерөөсө нөх ойлгож хүлээж авдаггүй шүү дээ бас тийм хандлага байгаад байдаг тийм. Тэгвэл одоо жишээ нь яг нэг удаа хүн стресс төртөө тийм өнөөдөр ажил дээр хэн нэгэнтэй муудат ч юм уу тийм замын төвчрэлд хэн нэгэнтэй маргалцсанаас болоод тэр хүн стресстэж болно шүү дээ. Стресстэд ороо ирээд сэтгэл түгшээд тийм унтахгүй байж болно. Тэгвэл энэ нь та одоо нэг асуудалтай боллоо гэсэн үг биш. Энэ чинь нэг удаа тохиолдоод тэр хүн нуу дасан цогцох чадвараараа энэ асуудлыг шийдээ тийм. За нэг л удаа юм чинь одоо бүгдээ өнөөдөр маргачлаа. Маргааш марахгүй гэж болно шүү дээ. Энэ хүн заавал асуудалд орох гээд байна гэсэн үг биш. Энэ бол хэвийн явагдчихдаг. Харин энэ байдал маань удаа үргэлжлүүл, тийм үү? Нойргүй удаад унтахгүй байгаад сэтгэл санаа докторгүй болоод одоо 3 сараас дээш хугацаанд ч юм уу, тийм үү? Нойргүй л одоо унтаж амарсан мэдрэмж төрөхгүй байгаад эхлэхээр асуудал ерөнхийдөө анхаарлаа хандуулахгүй бол болохгүй юм биш үү гэдэг одоо нэг бид нар нэг
орхиог ер нь бол өөртөө за би ер нь унтах хэстэй юм биш унтахгүй болоод эхлэхэр тэр асуудлууд үүсэн штэ сэтгэл санаа докторгүй ажиллаа хийж чадахгүй хүнтэй харилцаа үүсгэж чадахгүй уурлан бүхэнд тиймэрхүү асуудлууд үүсээд эхлэхэр анхаарах хэрэгтэй хана а тэрнээс биш энгийн одоо нэг нэг өдөр стресст орчоод би одоо шүн унтахгүй байгаад байвал энэ ч өстө болохгүй ш асуудал үүсээд байна биш чи байж болно шүү нэг удаадаа а харин нилээ хэдэн удаа тийм үү тасралтгүй олон сараар үргэлжлээд нойргуудаа дундхгүй сэтгэл түгшээд амьдралын итгэхгүй болоод сүулдэ бүр нөө амиа орлох тухай амьдрах хүсэлгүй болоод тийм үү ирэхээрээ энэ жинхэнэ асуудал үсэдэ шүү анхаармаар юм байна шүү гэдэг одоо өөртөө одоо юу яах нь шүү мессеж өгөөд сэтгэл зүйч юм уу сэтгэл засалчтай очиод за эсвэл хин нэгэнтэй ярилцаж асуудлыг шийдэх ёстой байх нөө нэг сошиал төр яваад байгаа ч тийм нөгөө эхнэр нөхөр хоёр ингэ байж хахад 100 асуудал 100 асуудал гэх эхнэр нөхөртөө төрүүлсэн чинь 100 асуудал нь нөхрөлөө шилжчихдэг шүү дээ тий. Ерөөсөө л яг л тэр л ерөөсөө л энгийн байдлаараа тий хоорондоо харилцах нь вэ ярилцах нь вэ ингэжээш нөгөө тухайн бүхэмтлээсээ өөрөө гээ бас тайдгаруулад байх нь шүү дээ. Нүг сүүлэд чи хүмүүс хов ярьлаа л гэдэг тий. А гэхдээ бас нэг өөрөөхө бүхэмдж байгаа зүйлийг бусдтай хуваалцчихж бусдад ярилцчихээж бас тэр хүн аль аль нь те бас нэг юм сэтгэл нь хөнгөн байх гэдэг шүү дээ. Хүүхнүүд нийлхээр хутлаа хов ярьдаг л гээдээдэг те. А гэхдээ энэ нь бас нэг талаараа сэтгэл зүйн бас нэг эмчилгээ болж болох уу? Энийг бас аваар хэлж өгөөш те. Аха. А ер нь хүн хэрэггүй хэрэгтэн гэж байд юм уу? Байхгүй шүү. Байхгүй. Яг тэрнтэй адилхан хэрэггүй хэрэгцээ. Хэрэггүй сэтгэл хөдлөл гэж юусэн байхгүй. Одоо бид нар баярлаж болно шүү дээ. А гонж болно. Тэ уу гашуугаар ингээ бүр ингээ хүний үзэн адмаар бол үзэн ядаж болно. Хүн талархмаар бол талхаж болно. Ажиллаж болно, амарч болно. Дуулгар тавьж болно, дураараач бас байж болно шүү дээ, тий. Хэвжүрхэж болно. Хүн бүх юм хэрэгтэй. Бүх юм хэрэгтэй. А тэрнтэй адилхан хов ярах маань ч гэсэн ингээнэр ирэх юм бол хэрэгтэй. А хов маань болохоро ингээ хитрхи ихтчих юм бол ингээ нүг тий. А юу нэг хувийн орон зайлуу ингээ халдаад ингээ тий. Энэ маань болохоро ингээ асуудал. Аа хов ярахгүй за би хов ярахгүй хов ярахгүй гэд ингээ яхаар ингээ хүнний дотор ч нь тий. А бүх хэрэгцээ байгаад байгаа байхгүй юу? Нэг юм ярих хэрэгцээ байгаад байдаг тий. А тэгэхэд ингээ ярих ажлынхантаа яриад нэг энэ багт нэг хамт олон дундаа нэг уусчмаар нь штий. Уусах гэсэн чинь нөгөө би хов ярахгүй гэд тэгээ ингээ хов сонсохгүй гэд ингээ ячхаар чинь аа шүү тэр чинь болохоор нэг юм чадахгүй тий уусах чадахгүй нэг асуудал байна. Тэгэхээр ингээ нэг аа тий ингээд тий за эдэр ингээ ярьж энда хаяач гэсэн ингээд хүнд бүхэнд марч юм уу эсвэл одоо ингээд заавал миний бүх юм бүхэнд таалагдах алдаа биш байхгүй юу а тэрнтэй адилхан ингээд те таалагдахгүй байгаа зүйлээ илэрхийлэх нь ч юм уу нэг жохон гадгчлуулах нь бас хэрэгтэй гэсэн мэдээж нөгөө аливаа юмны тун байх хэрэгтэй те тэр тун яг дундажлаа барь явах юм бол энэ бол сэтгэл зүйн бас нэгдэл юм бас тасал болоо. Тийм яг сайхан ингээд шүү эмгтээчүүд чинь эрэгтэйчүүд бас эмгтээчүүдээс илүү хов ярьдаг шүү. Тийм. Тэний энэ зүйл сүлийн тэгээд байдаг тийм. Ямч явж ер нь эрчүүд л амар хов ярьдаг штэ гэдэг энэ. Тэгэхээр ингээд эрчүүд чинь илүү их ярьдаг штэ гэдэг нь ингээд эрэгтэй хүн надад хэлсэн болохоор би үнэн байх гэж боддог. Тийм. Ярих хэрэгцээ ихлээр угаас айгуу чухал юм байна те ер нь бол одоо ингээд гэртээ ингээд орой очиход ч гэсэндээ яг ингээд өдрийн турш болсон юм аа нөхөртөгөө ч юм уу те ингээд ярьжээж бас нэг юм ирүүл байх гэдэг юм те сэтгэл зүйн талаас нь ярих хэрэгцээ бол байна аа гэхдээ ингээд зарим ингээд хүмүүс энэ заавал эрэгтэй эмэгтэй гэхгүйгээр зарим хүмүүс дээр шүү дээ ингээд ярьжээж одоо ингээд өдөр болсон энэ зүйлээ их нэртэй юм уу нөхтөө юм уу ярьжээж одоо яриан дундаа аа өдөр яг ийм юм болсон юм биш үү гэж ингээд ойлгодог. Дүгнэлт бас дүгнэлт гэдэг юм шиг гэдэг. Тийм ингээд бас онцлогтой хүмүүс байдаг. Аа тэр хүмүүс болохоро одоо заавал их нэртэй юм уу нөхтөөгөө өнөөдөр ингээд ярьжээж аа тэр хүний хэрэгцээ хангахтан гэсэн. Аа тэгэхэд зарим хүн болохоор яг ингээд нөгөө хүнтэй ярихгүйгээр өөрөө ингээд дотоороо жоохон анализ хийгээд бодоод те өнөөдөр яач вэ би энэ хүнтэй ингээд жоохон үл ойлгоцчлоо одоо энэ яг юунаас асан байна гэд өөрөө ингээд жоохон бодож тунгаагаад анализ хийждэг хүмүүс байдаг тэр хүнд болохоор ярих хэрэгцээ харьцангуй бага гэсэн үг хүн байна юунаас болоод би хүн хоорондын харилцаанаас болоод хүн стресс гэдэг нэг ярьсан шүү дээ тэгээ хүн хоорондын харилцаанаас
болоод яагаад стресс төвэй гэхээр ойлголтын зөрүү гардаг учраас ингээд нэг стресс төвдөг байхгүй. Одоо би нэг юмыг ойлгочдөг. Аа тэгэхээр ингээд нөгөөт өөрөө болохоор яг би ойлгосон гэдэг амьдлуур яг өөрийнхөө өнцгөөс ингээд ойлгочдөг. Тэгээд ингээд ярих гэхээр нэг хоёр талаас нь хараад ингээд үгүй шүү дээ. Одоо ингээд нөгөө 6-гийн тоотой адилхан тий. Үгийн 6 өштэй, үгийн 9-ийн тоо өдөг шүү дээ. Ингээд нөгөө ойлголтын зүрхөөс болоод хүн стрессэд идэх байхгүй. Тэгээд хэдий ч нэ бид нар нэг хоорондоо сайн ярилцсан. Аа төдий ч нэ юмыг ойлгоно. Аа тэгээд ирэхээрээ за эн чинь яг энэ шүү дээ тий. Энэ ингээ болоод байгаа юм би ингээ болоод байгаа юм тэгвэл ингээ энд голдоо уулзъя. Тэгээд ирэхээр болохоро ингээ стресс хамаагүй багвал. Тэгээд тухайн одоо нэг эсрэг одоо харилцаж байгаа хүнийхээ үйлдэлийг ойлголтыг хүлэн зөвшөөрч би өөрөө тайван байх гэдэг шүү дээ тий. Тэгэхээр одоо ингээд стресс гэж ярихлаар одоо бид нар бол ингээд илүү нэг насан турш хүмүүс дээр яриад байж шүү дээ тий. Аа ер нь ингээд бага насны хүүхдүүдийг харахад ч гэсэндээ стресстэй дэдэг. Мэдээж бага насны хүүхдүүд нөгөө нэг замын төгсрөлч гэдэг юм уу тий. Одоо энэ ингээд хитрхийх ингээд шавж шахаж байрлсан байшин барилгуудаас олж би бол стресстэх байх гэж хараад идэхин. Хүүхдүүдийн стресстэж байгаа шалтгаан нь яг юунд дэр байдаг юм бэ? Түлхүү байгаа зүйл нь болохоо хараад дэлгэцийн дондолт боловч замын төгсрөл аюу байшин барилгын шаваарсан байдал тий хашаа хороо маань хүнийг хүүхдийг ч гэсэн адилхан стресстүүлж байгаа. Одоо ингээд нэр хэлээ ингээд би хүүхдээ ингээд аваад хөдөө очиж байгаа байхгүй юу? Тэр хүүхд чинь бүр ингээд тэр талаар гүйж байгаа. Тэгэхэд юу манай хүүхд ч гэсэн ингээд надад ингээд ямар нэгэн барьаар байхгүй байна. Тэгээ би ч гэсэн за эндээс шууд гараад машин мөрчнө гэсэн айц байхгүй. Тэгээд ирэхээр чинь ингээд тэр хүүхд чи стресс багтаа ингээд чөлөөтэй гүйж байгаа байхгүй. Чөлөөтэй хүн. Би ч гэсэн ингээд за миний хүүхд ингээд тий санаа зовхгүйгээр тий эн чи амар ихчлэл байгаа байхгүй юу. Тий тэгэхээр болохоор ингээд замын төгжрэл маань болохоор нөлөөл нөгөө. Ягаад гэхээр бид нар хүүхд маань ингээд ээж автагаа баймаар юм шүү дээ. Ээж авта байна гэхээр ингээд за автагаа ээжтэйгээ машинда хамт явчиж болно л доо. Гэхдээ л ингээд аав нь ээж нь те ингээд замын төгжрэлтэй яая гэд нөгөө хүүхдтэйгээ жолигтойгоо ярьж чадахгүй ч юм уу. Эсвэл те ингээд хурдхан шиг очихмаар энэ дасгал өчид ингээд стресс тэгэхээр нөгөө хүүхд чинь ч гэсэн те хэцүү. Гэх мэтчлэн гэр. Тэгэд нөгөө энэ хугацааг яаж ийна гэхээр айтайхан яаж авах гээд байна гэхээр нэг утас ч юм уу тацаад байна. Харин тэгээд энэ те. Тэгэхээр ингээд нөх хүүхдэд болохоор ингээд нөө 8 тарилцаа. Уул нь бол ингээд ээжтэйг автагаа нэг сайхан ярчмаар, нөх тоглолчмоор тий байхад чинь тэгээд энэ мань нөлөөлөд байгаахгүй. Тэгээд нөх хүүхд чинь ингээд 8 тарилцаа байхгүй хаар хүнтэй харилцах сурах юм уу? Хүнтэй харилцах сурахгүй. Тэгэхээр ингээд яаж найзлах юм? Хүн мэдээчэрэг найзтайгаа ам зүрх ч юм уу, ангийнхаа хүүхдтэй ам зүрх юм нэг юм байна. Ойлголцож чадахгүй байгаа юм байна. Тэгэхээр трийгээ шидэж шийдэж сурахгүй. Харилцаан дээр туршлага хөрөнгөлөхгүй юм тийм туршлагагүй юм байна тийм. Яг одоо яг ийм шалтгаанаар хүүхдүүд бас ирэх үү? Зүйлийн үед болохоор ямар хүүхдүүд нэлээ илбэгшсэн бэ гэх юм бол бүцэлэгдсэн хүүхдүүд. Тэгээ яг өнөөдөр их анхаарал тавьсан гэсэн үг хүүхдтэй бүцэлэгдсэн гэхээр тийм. Тэгээ одоо яг өнөөдөр болохоор ингээд 21 настай над дээр нэг охин орж ирсэн. Ингээд 21 гэдэг чи одоо угн бүсгүй юм болсон байгаа хгүй. Тэгээд ялцчихгүй л ингээд айгүй их бөөцөлөгдсөн байсан учраас би ингээд дундуур нь эйжент удаж байгаа хгүй. Ингээд хүүхд чинь ингээд байшгүй хоолыг хилэгдэхгүй, гэрээ цэвэрлүүлдэггүй нэг юм ячхаар чадахгүй гэдэг нь өмнөр нь хийчихдэг. Тэгээд нөгөө хүүхд маань болохоор би юу ч хийж чадахгүй. Юу ч хийж чадахгүй байгаа хүн чинь ингээд өөртөө ихтгэл байхгүй. Тэгээд найз нөхдөхгүй болсон. Нэг юм хүүхд тоод байгаа хгүй. Тэгэхээр эн чинь хэд хүсэл нь та нар ингээд энэ хүүхд гэрээ цэвэрлэхгүй гэхээр имэн ингээ уутур нэг айчтай юм аа хоол хийдэггүй хоол хийдэг тий дэлгүүр энэ хүүхд орох уу орох уу 20 настай хүүхд шүү дээ нүг хит их хайрлж инкрилэх нь тий бас өөрөө нөгөө тий тэгэхээр бүх юм хэрэгтэй хайрлахан ч хэрэгтэй бас тэр хүүхдийг ингээд жоохон тий бие даалгуулах нь тий бие даалгуулах нь хэрэгтэй гадаа шүү дээ өөрөөр нь тий нас насанд нь тохирсон ноё хариуцлагыг тэр хүүхдэд өгөх нь чухал аа тэгээд хоёр дахь юм гэх юм бол ялцчихгүй нэг дэлгэцтэй холбоотойгоор тэр хүүхдүүд маань ингээд нөгөө амар богн хэмжээний ингээд нөгөө хүмүүд үзээд тэнчэнсээ болохоро агүй их ингээд ингээд нэрэл юм
жоохон тэр тофоминдаа донтсон хүмүүс айгүй их байгаад байгаа. Тэгээд яг тэрийг авчгаар ингээд амт харилцаа чинь байнга ингээд чамаг чихэр өгөөд урамшуулад байхгүй шүү дээ. Тэгээд ирэхэр чинь нөгөө тэр хүмүүс маань болохоор яг үүндээ ингээд тий энгийн амьдрал нь болохоор нэг муутартай, тисгэд хэцүү, бэрх, залхамаар, зутаамаар болчиход байгаа байхгүй. Тэгээд их нууцаа авчгаар л ингээд тэрэн дотор нь ингээд амьдрал нь гоё юм шиг санагдав. Тэгээд ингээд нөгөө яг үүндээ дэлгэцгүйгээр тэр хүн ингээ харилцаа юу хэвэн байж чадхаагүй өчнөө болцсон бас тохиолдол бас бэ. Энд хүн чинь угаасаа нийгмийн амьтан шүү дээ. Нийгмийн амьтан. Нийгмийн амьтан гэдэг чинь бид нар биенээгээ харилцчихийч ингээд юм дээ. Амьтнаас ялгарх нь хүнтэй харилцах л байгаа байхгүй юу? Чид ярихгүй шүү дээ. Бид нар хэл амаараа ярьж дээ. Тэгэхээр их ялгаатай. Стресс үртэхгүй байхын тулд ийм юмнууд хэрэгтэй гэдэг юм жигсаалт одоо байна уу? Тэ. Яг түрүүнээс шиг ингээ ерөнхийдөө ярилаа л да тий. А гэхдээ нэгдүгээрт ин 2 дугаарт юм, 3 дугаарт юм гэдэг юм байна уу? Нэгдүгээрт асуудлыг олно гэдэг нь хамгийн чухал юм. Яа тэгэхээр онцлогоо одоо ингээ асуудал яг энэ байна гэдгийг харчих юм бол тэрнтэй чиглэсэн үйл ажиллагаа явуулна. Тэгэхээр нэгдүгээрт асуудлыг олно. А 2 дугаарт гэх юм бол чанартай нойр хамгийн чухал. Яагаад вэ гэхээр аашуу бид нар сайн унтаж амарч ийч ингээд одоо бид нар ингээд ярьж гин, идж гин, ууж гин, ажиллаа хийж гин, энэ болгонд ч ингээд тархи маань ажиллаж байгаа байхгүй юу? Аа тэгээд тархи маань хизээ өөрийгөө нөхөн сэргээж цэвэрлдэг вэ гэхээр гүн нойрны үед тархи маань ингээд өөрийгөө ингээд алдагдсан үйл ажиллагаа жоохон цасаад тээ аашуу үүссэн хорт бодисуудаа ингээд нөгөө өөрөөсөө цэвэрлдэг. Энэ болохоор энийг гүн нойрны үед хийдэг. Тэгэхээр хамгийн чухал аашуу энэ нэгний номерын юм гэх юм бол чанартай сайн нойр аваач. Ялангуяа ингээд орой 9-өөс 10 цагийн хооронд орондоо ороод унтчаач гэдэг юм хэлнэ. А 3 дахь гэх юм бол ажил амьдралынхаа дэгдмийг зохицуулна. Одоо ингээд за хүн чинь болохоор бодит зүйлс бүтцээ амт юм баггүй юу? А бодит зүйл болгоны онцлог нь юу гэдэг вэ гэхээр хязгаарлагдмал нөөц боломжтой байдгийг гэсэн. Тэгэхээр ингээд яаш юу бид нар чинь хязгаарлалтанд инерхтэй хязгаарлалтанд нөөцтэй хүмүүс байхгүй юу? А тэгэхээр ажил амралтаа ингээд яг зохицуулаад за би нэг ерөнхийдөө 8 цаг иймэрхүү юм хийдик. А тэгэхээр яг эндээ тааруулаад ажиллаа төлөвлөөд амралтаа төлөвлөөд а ингээд яг болж өгвөл амралтынхаа 2 хоногоор нь амралт чанартаа амрах ч юм уу тий? Ийм юмнууд байгаа. А 3 дугаар гэх юм бол яалтчгүй тасгал хөдөлгөөн чухал. Яагад вэ гэхээр нэг тасгал хүн чинь болохоор нөө хөшөрч биш хөшиж өгтнө гэдэг нэг юм аадаа шүү дээ. Тасгал хөдөлгөөн хийхээр эрүүл мэндэд нэг чулаас гадна бас ингээд ад жаргалын одоо нөө бид нар одоо тий тамхинаас архинаас дэлгэцнээс одоо шопинг хийхээр идэхээс ингээд нөө нэг ад жаргалыг аваад байгаатай адилхан тасгал хөдөлгөөн хийх үед ад жаргалын давар мөн тодорхой хэмжээгээр багч гисэн ялгардаг. Аа тэгээд өөр нэг зүйл нь гэх юм бол би хоббит олоч хэл гэж хэл. Хобби. Хобби гэдэг нь болохоор тухайн хүн яг тэр зүйлийг хийгээд ингээд ад жаргалыг авч байгаа зүйлийг л хобби гэдэг аахгүй. Тэгэхээр хобби маань төрөл бүх юм байж болно. Аа жишээлбэл цэцэг тариад цэцгээ ингээд ургаад ингээд тэг гоё хараад цэцгийг хараад ингээд гоё олоог нь хараад ингээд явах юм бол ингээд тэр чинь хобби юм болоод очиж байгаа аахгүй. За би энэ хүн цэцгийг яаж услан даа нэг хүлчгүй байх юм да гэх юм бол цэцэг тархин тухайн хүнд нэмээд стресс болчихно гэсэн үг. Тэгэхээр болохоор чанартай 3 хобби байхад ерөнхийдөө ингээд бид нар ингээд шүү амьдрал дээр угаасаа замын төвчрэл байх юм бэ. Хүнтэй маргалтаж болох юм бэ бид нар нэг урчин сэргийлж чадахгүй байхгүй тий. Тэгэхээр ажлын ачаал байгаад байгаа юм бэ. За тэгэхээр ингээд бид нар тэр үед чинь стресстэй энерги алдаад байна шүү дээ. Тэгэхээр ингээд өдөр болгон хийдэг нэг чанартай нэг 3 өдөрт өдөр болгон хийдэг нэг 7 өдөртөө нэг удаа 2 удаа хийж болохоор боломжтой үед нь болохоор уйлралтай ч юм уу жилдээ нэг хийж болдог нэг юм 3 хобито болчих юм бол тухайн үед өдөр болгон тэргийгээ хийгээл тэнчэнсээ ингээд нөгөө нэг ад жаргалыг мэдрээд ах юм болохоор хүнийг шүү стресс тайлахын чухал үндсэн үндэс нь бол бид юм аа. Одоо нэг хүмүүс чинь айгүйх алхдаг шүү дээ. Одоо айгүй алхдаг болсон байна. Уулан давирдаг болсон байна, тий. Одоо түрүүн таны хэлсэн нэг дэлгүүр хэсэгч хүртэл одоо эмгтээчүүдийг айгүйх нөгөө стрессээс гаргадаг шүү дээ. Бид нар бол ер нь үлээ үр дүнтэй аргауз.
За стресс тайлах архыг болохоор нэг буруу арга, зөв арга гэдэг нэг ерөнхийдөө байгаа ингээи хоёр бүлэг баачтай. А буруу аргад юу орж ийнэ гэхээр одоо шопинг хийх маань стресс тайлна. Тайлна шүү. Бид нэрт ингээд шүү шопинг хийгээд алхаад явхаараа ингээд алхалт хийнэ, дасгал хийж байгаа. А энэ маань болохоор шүү стресс тайлж юм. Тайлж юм. Алхах чинь нөө алхах чинь дасгал хөдлөө хийгээд байна шүү дээ. А асаа харах юм бол одоо ингээд дандаа шопинг хийгээд одоо шопингоор л ингээд стрессээ тайлах юм бол ингээд нөө санхүүгийн асуудалд орчих нь шүү дээ. А энэ болохоор асаа харах юм бол нөө буруу аргад орчиж байгаа. Одоо тамиг татах нь болохоор яг уу ингээд гүнзгий амьсгал тухайн үедээ ингээд стресс тайлж байгаа боловч юу хавдрын бүх хавдрын уртл юу нөлөөлөл хүчин зүйл нь болохоор тамих юм аа гэж тогтооцсон. Тэгэхээр тамих маань ингээд тухайн үедээ стресс тайлж байгаа боловч архаг урших нь болохоор миний эрүүл мэндийг сүтгэх юм байна. А архи ухаар болохоор нэг жоохон ухаар гоё шүү дээ. Найзтайгаа ингээд яриад суун гоё гоё. Аа гэхдээ баян гуугаад ах юм бол эрүүл мэндийг муугаас гадна санхүү эдийн засгийн асуудал болно. Тэгэхээр энэ маань болохоор ингээд нэг за энэ маань удаан үргэлжлэх юм бол надад яаж нөлөөлөх вэ гэдэг ингээд арах юм бол тэр өөрт чинь сөргөөр нөлөөлж байгаа бүхнүүд болохоор юу стресс тайлах буруу арга л байна. А стресс тайлах зөв аргад болохоор алхах бол орно. Дасгал хөдөлгөөн хийнэ. Өөр хобби болно гэдэг байгаа шүү дээ. А тэгэхээр ингээд энийг хийх юм бол одоо ингээд тэгээ 10 жил 20 жил одоо эсвэл жилийн дараах ерөнхийдөө надад яах вэ гэдэг яах юм бол за эрүүл хоолт нь болохоор одоо чихэр чихтаад нь юу стресс тайлагддаг юм биш үү? А чихэрдээ тах юм бол би ингээд тархах юм байна. А тархалаад ирэх юм нь хоо үзмж муудах юм байна. А би бас ингээд эрүүл мэнд муудах юм байна. За тэгэхээр эрүүл хоол нь болохоор эдснэрээ одоо ингээд одоохондоо нэг жоохон амтгүй юм шиг боловч эрүүлжээ тэр нь эрүүлжээд тураад ирнэ тураад ирэхээр эрүүлжээ тураад ирэхээр юу бүхэл юугаар болохоор тухайн хүний стресс багасаад ирнэ. А энэ маань болохоор юу стресс тайлах зүв арга юм аа. Тасал хөдлөхөө алхах тэг фитнес ч юм уу бэлсгал йог маань ингээл өдөр болгон мэдээж хэрэг 7 хоног бол тутамдаа 2-3 удаа фитнес явах хэцүү шүү дээ. А гэхдээ ингээд нэг трийг ингээд тагтмал хийгээд ирэхээр ингээд яг тэндээ сааж аргалын мэдрээд өөрөө ирүүлжээд булчингийн маста болоод харагдах байдал маань гоё болоод ирэхээр энэ маань болохоор зүг аргалчиж байгаа юм байна. Гэхдээ эдгээр нэг юм одоо ёо одоо ингээл нөгөө дасгал руу орохоос ч гэдэг юм уу тий. Ёо одоо бас нэг цаг алхахаас ч гэдэг юм уу. Ингээд хүлээж авбал бас болохгүй болчих юм. Тий. Тэгэхээр ингээд тий. Одоо ингээд одоо шопинг хийгээд алхах уу, ууланд алхах уу гэдэг нэг хоёр сонголт одоо гараад ирлээ гэж бодъё шүү дээ. За тий шопинг хийхээр би тэдэн төөрөөг ингээд одоо ингээд тий замбрааг үрч байхаа. А тэрний оронд би одоо тий хотноо тариад ч юм уу эсвэл одоо цэнгэлхийг тариад ингээд алхах чи. А тэгэх юм бол би цэвэр агаар алхах нь тэгээд би мөнгө өрөхгүй. Тэгээд алхалтаа хийцэн. Тэгээд тэгэхээр ингээд сөрөг юмнууд маань болохоор айгүй хурдан хугацаанд тухайн үед ингээд аж ахуйг өгөөд ингээд айгүй юу амрах юм шиг санагдаад байгаа боловч амрахын штэ. Одоо шопинг хийгээд алхах нөө цэнгэлдэг тойроод алхах хоёр чинь шал ондоо нөө тий. Тэгэхээр ингээд энэ маань ингээд одоохондоо илүү их аж ахуйг өгөх боловч асан тийм шүү. Тийм болохоор би ингээд ухамсартайгаар одоо миний стресс тайлж байгаа арга маань зөв үү буруу юу гэд тухайн хүн ухамсартайгаар зөв юмыг сонгох нь чухал юм аа гэж хэлдэг байхгүй юу? Тийм. Одоо ингээд 7 хоногт 3 удаа фитнест явах хэцүү шүү дээ. Гэхдээ би ингээд явснараа тогтмол явснараа юу би би турна. Тийм миний ингээд би энэ шин ажиглалыг авна. Тэгээд тухайн асуудлынхаа нөгөө мөн чанарыг ойлгох гэдэг нь тийм ер нь бол алсыг бодож ойлгох. 6-аар нь хараа. Тийм байх тийм. Одоо яг ингээд сэтгцэн эрүүл мэндийн үндэслэх үгээд тэгэхээр хүмүүс ер нь бол голчлон одоо нэг үе бодоход бас тийж ойлголт өөрчлөгдсөн л байна л та. Гэхдээ хэдэн жилийн өмнө бол заавал одоо нэг юм тархины асуудалтай ач гэдэг юм уу те оюуны асуудалтай ийм хүмүүс л үзүүлдэг эмнэлэг гэж ойлгодог байсан те. Тэгэхээр одоо бол энэ хүмүүс бол арай нэг өөр хандлагатай болсон сэтгэл зүгөө те. Сэтгэл зүйн эрүүл мэндэд доктортой байлгаснаар бүхэл нүг янз бүрийн өвчнөөс өөрийгөө сэргийлэх гэдэг чинь те. Одоо стресст өртгөн өөрөө бүх төрлийн өвчнээ
их үсэр болж ингээм юм чуулган яриад байгаа шүү дээ тий. Тэгэхээр одоо яг нэг сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд одоо өдөр тутамдаа үзүүлж байгаа хүмүүс ер нь хэр илбэг байгаа юм бэ тий. Тэгээ үзүүлэхдээ гол нь одоо ямар одоо сэтгцэн эрүүл мэндийн талаас нь үзүүлж байна. Ийм одоо нэг дүгнэлт юм байдгүй судалгаач их юм уу тий. Одоо амбулаторын үзлэгийг л яриад байгаа байхгүй тий. Сүүлийн үед ирж үзүүлж байгаа хүмүүсийн тоол нэлээд их тий. Одоо нэг контент өөрийгөө нөгөө төрүүлээд үзээ. За би ийм юм байна. Одоо нөгөө нийгэм сошиалар одоо өөрийгөө тестлээд үзээ те. Би байполер юм байна те. Сэтгэл готрол төгшөлттэй юм байна гэдэг ирээд өөрийгөө үнэлчээ те. Ер нь би ямар юм бэ гэж зөвлөгөө авах гээд ирж байгаа хүмүүсийн тоол маш их. А дээр үед бол ерөөсөө сэтгцийн өвчтэй хүн ханддаг юм байна гэдэг ойлголт байдаг байлаа шүү дээ. Одоо тэрийг одоо ер нь бол их өөр зөвлөгөө ирээд зөвлөгөөг авчдаг болж юм те. А тэгээ өөрийгөө үнэлээд өөртөө аюу санаа зовдөг болсон байна. Одоо надад ийм асуудлууд үүсээд энэ нь яг юуних вэ? Тэ энэ асуудлыг яаж даван туулах вэ? Тэ гэдэг асуудлаар ирж зөвлөгөө авах нь бол ихсэж байгаа. А тэгтээ яг нэг стрессийн төвшин нилээ ихтэй, сэтгэл твшилт нилээ өндөртэй тиймэрхүү хүмүүс бол ирэх нь яг төвдөр очиж зөвлөгөө авах хүмүүс нь бол яг очиж зөвлөгөө авдаг. Нүү сэтгэл зүйн эрүүл мэнд нь асуудал үүсч эхэлсэн хүмүүс бол харсан бол илүү их хэлбэх хандаад байна тийм. Яг нэг гадар сэтгэл зүйчтэй хандаа зөвлөгөө аваа явсан хүмүүс байна. Тийм хүмүүс бол зөндөө олон байгаа бох тийм. Одоо бол харсангуй ингээд нүү сэтгцийн эрүүл мэнд чухал юм аа. Тэ амби өөрөө болохоро өөрийгөө ойлгоод тэ ямар хүн юм бэ аа ингэснээрээ болохоро би энэ асуудлыг шийдэх юм байна гэдгийг болохоро аа шинийт масс маань ингэ маш их ойлгож байгаа юм ялангуяа ингэ залуу хүмүүс болон эдгэр насныхан бол тэ яалтчгүй ингэ би сэтгцийг юм чухал юм байна ингэ зүйлхээ авахасаа ичихгүй болсон айхгүй болсон аа тэ холч гисэн гэт бүр ингэ зориод ирж байгаа юмсан аахгүй би 10-аас өдөр ингэ ирж байгаа юм гэхдээ оо би ингэ тэндээс ирж байна тий ингээд одоо жишээлбэл яг ингэ сэтгэлцлийн цагийг болохоор ингэ биер бол уцаар авах боломжтой гэхгүй аа тэгэхээр ингэ уцаар аахгүй би бүр 2 сар хүлээж байгаад ирж байна гэсэн юм хэлтэй байгаа даа аахгүй аа тэгэхээр энэ маань болохоор аахгүй нийт хүм маань ерөнхийдөө энэ төлөө нэгэн сайн ойлголттой болоод өөрийнхөө төлөө явж чаддаг гэсэн тий аа тэгээ өөрөө өөрийнхөө асуудлыг шийдгээд ингээд маш олон арга замыг хайдаг гэсэн. Тэгэхээр яг болохоор Монгол том зургаараа арах юм бол ингээд зөв зөвлөдөг байж байна. Энэ гигийн эрүүл мэндийн подкастад маш хэрэгтэй юм одоо хийлж ярьж зөвсөн таарт баярлалаа. Тэгээ өнөөдөр манай одоо подкастын маань зочноор үзэгчтэй бас зочтой дахиад танилцуулчих тийм. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн сэтгэл зөсөлч хонгорцул за мөн одоо сэтгцэн эмч хэрлэн заяанаар өргөдөж оролцсон. За энэ удаагийн подкастаас үзэгчд маань одоо яг энэ нийгэмд одоо энэ нийтлэг байгаа үүсэт байгаа иргэдийн тунд маш илбэг байдаг энэ стресс гэж одоо яг юунаас болдгийм бэ? Энийг бид нэр яаж таван тулах ёстой юм? Стрессээ өөрөө тайлцсанараа ямар одоо ач тустай юм бэ? Ямар одоо актер аюул өвчлүүдээс одоо өөрийгөө хамгаалах боломжтой юм бэ гэдэг энэ хүү мэдээллийг хоёр эмч маань өглөө тооёртой бас баярлалаа. Бидний урилгыг хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. За ингээд гигэн эрүүл мэнд подкаст энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар эргэж уулзлаа баяртай үзэгчтэй.